Миний цэн бинал нь дүрслэх урлагийн салбарын хамгийн сүүлийн үеийн чиг хамлагыг тодорхойлдог. Олон зуун орны хамгийн шилдэг уран бүтээлчдийн дор хуран чуулдаг тийм их том наадам байгаа юм. Дэлхийн хэмжээний ийм томоохон уран бүтээлчдийн арга хэмжээнд Монголын зураачд анх удаа оролцож байгаагаараа энэ бол онцгой ач холбогдолтой. Монголын урлаг дэлхийн хэмжээнд бүрэн оцсон гэдэг одоо жинхэнэ тодорхойлж байгаа л гэсэн үг. Үн цэн нь бол өдрөөс өдрөс өсөж, байнга өсөж явдаг учраас л энийг цуглуулдаг юм байна. Урлаг бол улс орнуудын харилцан ойлголцлыг илчүүлэхэд ихээхэн чухал гэсэн үг болдог. Урлагийн салбараар дамжуулаад Монгол улс, Монгол хүний гэгээлэг, оюунлаг талаас нь дэлхийн мэд танилцах боломжтой юм. Бид өөрсдийнхээ чадварыгч харуулмаар байна. Хүний чадвараас ч аммаар байна. Өөрсдөө хаан яваагаач илүү ухаармаар байна. Одоо эртний хүмүүсийн тэр хадны сүг зураг хаан дээр яагаад зосоор юм зураад байсан? Эн чинь бүгдээрээ сүсэг бишрэл дээд мөн чанарлуугаа тэмүүлсэн тэмүүлэл байсан. Бидний үйл ажиллагааг дэмжиж ажилласан нийслэлийн судраг Батүүл ерөнхий ивент тэтгэгч Мон Уран компанийг үүсгэн байгуулагч их хурлын гишүүн Наранхүү болон бусад ивент тэтгэгчд хамтран ажилласан бүх хүмүүстэй бид талархаж байна. Урлагийн нийгэмд үзүүлэх нөлөөллийг нэмэгдүүлэх, түүнийг олон нийтэд таниулах, хүртээл болгоход хэвэл мэдээллийн тэр дундаа телевизийн салбарын үүрэг маш чухал. Хүн өөрийнхөө мөн чанарыг ойлгож авна гэдэг бол үнэхээр хүний амьдралын хамгийн гол алхам. Мөн чанарыг ойлгож авахд урлаг тэр дундаа дүрслэх урлаг хүнд хамгийн чухал тусад юм болдог гэж байна. Манай Монголын уран бүтээлчид энэ хүү нэр хүндтэй арга хэмжээнд оролцож байгаад би маш их баяртай. Дэлхийн бараг бүх зураачдын мөрөөддөг Венецийн их наадамд манайхаас уран бүтээлчд оролцох гэж байна. Энэ тухай нэвтрүүлэг хийхээр би тийшэн зорих гэж байна. Тэгэхээр өнөөдөр Монгол хүнээр, Монголын оюун ухаанаар дэлхий гоёх цаг хажууд ирсэн гэдэгт баяртай байна үзэгчдээ. Thank you.